1971 онд Йосемите тусгай хамгаалалттай газарт ан хийж авсан анчид ойд нэгэн учир битүүлэг чимээ сонсож тэр чимээгээ дуу хураагуурт буулгаж авчээ. Өнөөдрийн бичлэгээр энэ аудио бичлэгийн талаар болон Йосемите гих Америкийн их улс төдийгүй дэлхийд урдуур орох нууцлаг хүн олноор алга болдог газрын талаар мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. Йосемите тусгай хамгаалалттай газар нь Хойд Америкийн баруун өмнөд хэсэгт, Калифорни мужийн газар нутагт, Сьерра Невадагийн уулс нуруудын баруун хэсгээр 3000 км² газар нутаг хамран орших байгалийн үзэсгэлэн хоссон газар нутаг юм. Энэ газар нь өөрийн байгалийн өвөрмөс тогтцсон. Онгон зэлүүдээр алтартай бөгөөд нийт газар нутгийн 95% нь огтхон очтгүй бүс нутаг ба жилд түүнийг зорих 4 сая гаруй жуулчд зөвхөн тодорхой жижиг хэсэгт л хүрч тэндээ зураг даруулаад буцдаг байна. Йосемитегийн парк нь 1984 онд ЮНЕСКОгийн дэлхийн өвд багтсан нутаг бөгөөд амьтан ургамлын төрөл зүйл маш илбэг газар юм. Энэ газар нь байгалийн сайхнаас гадна хүн ор сургүй алга болдгоор Америкийн их улс төдийгүй дэлхийд дээгүүрт ордог газар бөгөөд тэнд албан ёсоор бүртгэгдснээр л гэхэд 50 гаруй хүн алга болсон байна. Одоо бидний өгүүлэх аудио бичлэгний тухай түүх бол анх судлаач Дэвид Поллайтсын номонд болон баримтат кинонд дурддагцснаар илүү олон хүнд хүрсэн юм. Йосемитегийн бүс нутгийн ууланд олон жилийн турш анчид болон аялагчид хачирхалтай нууцлаг тайлбарлахгүй зүйлстэй тулгарч ирсэн байна. Энэ явдлын талаар Дэвид Поллайтсын хэлснээр энэ түүхийг өгүүлсэн анчид нотлох баримт болох аудио бичлэг түүний шинжилгээний дүгнэлтийг бидэнд өгснөөр энэ явдлыг судалсан гэж цохон тэмдэглэжээ. Одоо бид түүний баримт киноны хэсгээс үзүүлэхээс гадна зөвхөн тэнд яригдсан зүйлсийг л хүргэх болно. Йосемитегийн тусгай хамгаалалттай газрын ууланд модон донд 1950-ад оноос хойш анчтын отог байршиж байгаа бөгөөд тэр отог хүртэл зөвхөн мориор хүрдэг, бартаасаа дихтэй зөвхөн мэрэгжлийн гэж хэлж болох анчид очиж отголдог байж. Энэ газар хүн бага очдог бөгөөд бараг жил болгон газрын зурагтанд засвар орж байдаг маш бага судлагдсан газар юм. Энэ анчтын отог хүрэх жимийг олоход хүнд бөгөөд яг мэддэг хүн л очдог. Мэдхгүй бол санамсаргүй хүрэх боломжгүй газруудын нэг юм. Энэ отогт ирж буй анчид маш нарийн чанд дэглэмтэй. Очихоос өмнө замдаа ачаага буулгахгүй, согтууруулах ундаа зэргийг хэрэглэх хориотой байна. Энэ түүхийг хүргэсэн Рон Морхед энэ газарт олон жил ан хийж байгаа бөгөөд анчтын отогт ирж отголдог байж. Одоо түүний ярианаас хүргэе. Бид тэр үед юутай тулгарснаа ойлгоогүй. Одоо ч гэсэн бүрэн ойлгоогүй байна. Орой нар шингэж гэгээд тасрахын алдад юм уу? Шөнөл энэ газарт ихэвчлэн ямар нэг хачирхалтай зүйл болдог байсан. Бид энэ бичлэгийг хийхээс өмнө иймэрхүү хачирхалтай чимээ сонсож байсан ч тэр үед ямар нэг дуу хураах төхөөрөмжгүй явдаг байсан тул сонсоод л өнгөрдөг байсан юм. 1971 онд бид дуу хураагууртаа явснаар энэ аудио бичлэгийг хийж чадсан. Хуучин энэ газарт зуух байсан юм. Бид зуухны дэргэд сууж байгаад бүрэнхий болох үед майхандаа ордог байлаа. Гэвч энд чимээ сонсдох үед бид майхнаасаа гарч модоор өөрсдийн хийсэн нуувчанд ордог байсан. Бид бүгд буутай, дан туршлагатай ирчүүд байсан ч эдгээр чимээ гарах үед л нуугдмар санагддаг байсан гэж хожим хэлжээ. Одоо бүгдээ энэ бичлэгийг сонсцгоё. Энд гарах дүрс нь хожим баримтат киноны үед бидэнд илүү ойлгомжтой болохын тулд дүрсжүүлсэн дүрс бичлэг бөгөөд аудио 1971 оны бичлэг юм. Мөн дуу хураагууртаа ойрхон нэгэн хоолой давтаж сонсогдох нь анчтын нэгэн дөөрэж орилохыг оролдож байгаа бөгөөд сайн анзаарвал хойноос нь дөөрэж дуурч байгааг анзаарч болно. There's two of them across the creek at the big rocks.
That's our job. There's two of them across the creek at the big rocks. That's our job. Тэд энэ үйл явдлыг олон удаа сонссон ч нэг ч удаа ямар нэг зүйл олж хараагүй бөгөөд хизээ нуувчийг нь нураагаад ороод ирэх бол гэж бодон хүлээдэг байсан талаар ярьжээ. Тэдний хэлснээр эдгээр зүйлс анчтын нуувчнаас нь гарах гэж оролдож буй мэт санагдаж байсан гэж. Энэ бичлэгийг хийсний дараач хэдэн жил энэ чимээ үе сонсогддог байсан байна. Тэд энэ бичлэгт шинжлэх ухааны хариулт болохоор Wyoming-ийн их сургуулийн цахилгаан инженерийн профессор доктор Лин Кирлингийн ахалсан судалгааны багт өгсөн байна. Тэд энэ бичлэгийг судалж, эдгээр чимээг гаргаж байгаа зүйлс 2 метрээс 2.5 метр өндөртэй нэг биш нэлээд хэд байна гэж тогтоосон бөгөөд тэдний гаргаж буй авьяа хүний гаргадаас илүү дээд доод өнгөтэй цар хүрээ зэргээс хүнээс өргөн болохыг тогтоосон гэжээ. Эрдэмтэд үүнээс өөр зүйл тогтоож чадаагүй ба ямар амьтан эсвэл зүйл ийм чимээг гаргаж болохыг тогтоох боломжгүй гэсэн байна. Энэ бичлэг ямар нэг дүгнэлт гаргахад хангалтгүй бөгөөд таамаглалч энэ тал дээр цөөхөн байгаа. Энэ бичлэгээс гадна Yosemite паркт янз бүрийн хугацаанд аялж, ан хийж явсан хүмүүсийн гэрчилснээр үүнээс дутхгүй зүйлс болдог байна. Зарим нэгэн цэнхэр, хөхөнгийн жижиг гэрэл, агаарт хөвж, удирдлагатай ч юм уу, өөрийн ухаантай ч гэмээр хөдлөхийг харсан гэж өөр цаг үед байсан хүмүүс хэлж ярьж тэмдэглэж үлдээсэн байдаг байна. Машин байтугай явган хүнч хурж очихооргүй алс ойн гүнд шүн дунд майхандаа байхад нь гадаа нь машины хаалга хаагдаж буу мэт чимээ хүртэл сонсогдож байсан гэх мэт хачирхалтай боловч нотлохоогүй зүйлс энэ газарт маш их байдаг байна. Эдгээр бүх тайлагчгүй зүйлсийг үлгэр домог, худал хуурмаг гэж үзэж болох ч энд алга болсон хүмүүсийн тоо маш их байгаа нь бас ачирхалтай давхцлоо. Магадгүй анчтын бичлэгт сонссон зүйлс эдгээр олон тооны хүмүүсийн ор сургуу алга болсонтой холбоотой байж болох уу? Гэх зэрэг хариулт үгүй асуултууд олон байна. Бид хоошид Yosemite тусгай хамгаалалттай газарт хачирхалтай байдлаар алга болсон хүмүүсийн мэдээллийг хүргэх болно. Та бүхэн энэ бичлэг болон Yosemite паркийн талаар санал бодлоо хуваалцаарай.